За яг одоо сонгон хайрхын дүүргийн 26 дугаар хорооноос яг баруун хойно бол яг хүүхдийн цэцэрлэгийн одоо шав тавих ёслол одоо болох гэж байна. Тэгэхээр 26 дугаар хорооны хувьд бол ямар ч хүүхдийн цэцэрлэггүй одоо тулгамдсан асуудал нь болоод байгаа. Өнөөдөр бас энэ тулгамдсан асуудлыг бас шийдвэрлэх нэг үйл ажиллагаа болж байна гэж ойлгож байна. За манай хороо маань бол одоогийн байдлаар нэг 19,000 орчим хүн амтай байж байна. 5,000 өрхтөө. За энэ дотор бол манайх Улаанчулуутын хогийн цэг байрлалдгаараа бас онцлогтой. Хогийн цэг дээр одоо өдөрт хөдөлмөр эрхэлж байгаа одоо иргэдийн маань тоо өсөж байгаа. За одоогийн байдлаар нэг 400 орчим иргэд бол одоо удирдлын чанартай хогийн цэг дээр одоо ажиллаж тэндээс одоо ажиллаж хөдөлмөрлөж байгаа. За тэр иргэдийн маань бол яг цэцэрлэгийн насны бол нэг 200 орчим хүүхэд байгаа. За өнөөдөр яг зорилттой бүлгийн амьдралд гэрэл нэмий гэсэн энэ одоо нэртэй өдөрлөг дээр нь нарны хүүхдүүд 2 төслийн маань одоо ээлжид 2 одоо төсөл маань хэрэгжиж байгаа. Нямбатар Санта мөн Бэлүү Санта сонгон хайрхын дүүргийн засаг даргын тамгын газартай хамтарсан ийм ажил одоо явагдаж байна. Бэлүү сангаас өмнө санаачлаад бас нарны хүүхдүүд одоо нэг гэсэн цэцэрлэг бас байгуулчихсан. Энэ 26 дугаар хорооны одоос иргэдээс ажилд авсан байгаа тийм үү? Бас хүүхдүүд нь өнөөдрийн байдлаар ингээд цэцэрлэгтээ одоос 3-4 жил болсон байна. Өнөөдөр бас нэг ясандаа нарны хүүхдүүд цэцэрлэгийн 2 дугаар салбар гэж хэлж болох уу? Болно. Тэгээ 2 дахь нарны хүүхдүүд өсвөл хизээ ашиглалтанд орох юм бол 9 сарын 1-нд ашиглалтанд өгнө гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа юм байна. Явж байгаа. За тэгээд дээр нь одоо яг энэ цэцэрлэг баригдсанараа манай хорооны ажилгүй хөдөлмөр эрхлэгч одоо ийм хүмүүс маань зөвхөн хогийн цэг дээр бас хөдөлмөр эрхэлж байгаа. Иргэдээс одоо туслах ажилд бол ажлын байраар хангах ийм асуудлыг бол Нямбатар Санта бид ярилцаад одоо тохирсон байгаа. Яг энд ирэхээс өмнө хоошо хогийн цэг дээр яг ажиллаж байгаа хүмүүстээс уулзсан. Ер нь бол ихэнх нь гэртээ сойжлогдоод үлддэг ах эгч нарт нь харуулдаг хэрвээ ажлын байр бэлэн бол одоо бид ажиллахад бэлэн одоо үйлчлэгч байсан манаач ч байсан хийхэд бэлэн гэсэн яриаг бидэнд бас өгсөн. Тэгэхээр яг энэ яриа бол үнэн одоо 26 дугаар хороо ялангуяа одоо өрх толгойлсон эмэгтэйчүүдийг ажилд авах юм болов? Аавна яг өнөөдөр бол яг манай хорооны хувьд бол их баяртай өдөр байна. Иргэд маань маш их баяртай байж байна. Одоо 2 цагаас бас нийслэлийн хөрөнгө оруулалтаар 240 хүүхдийн цэцэрлэг маань одоо хүүхдээ аваад дээр нээлттэй хийж байна. За 240 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэгт маань 350 хүүхд явж байна. За цэцэрлэгийн насны маань 2300 орчим хүүхд байгаа. Ингээд одоо 75 хүүхд маань энэ бол яг зорилттой бүлгийн гэдгээр их онцлог. Ягаад гэвэл яг ажил хөдөлмөргүй одоо ажил хийх чадваргүй те эрмэлзэлтэй залуу улсууд чинь хогийн цэг дээр бол хөдөлмөр эрхэлдэг. За энэ иргэдийгээ те яг чиглэсэн зорилт бүр нин ядуу ийм хүмүүс рүү чиглэсэн ийм цэцэрлэг болохоор маш их давуу талтай. Үнэхээр энэ цэцэрлэг ийм үйл ажиллагаа бол манай хорон дутмаг байсан. Тэгээд Нямбатар сан, Бэлүү сандаас баярлаа гэж хэлмээр байна иргэдийн хамт. Баярлаа. Бидэнд мэдээлэл өгсөн сонгон хайрхын дүүргийн за 26 дугаар хорооны засаг дарга ууган цэцэг танд баярлаа. Тэгэхээр үзэгчдээ одоо бүгдээр яг 26 дугаар хорооны иргэдтэй уулзаж санал бодлыг нь сонсъё. Тэгэхээр таны хувьд бас өөрийгөө танилцуулахгүй манай үзэгчдээ. За намайг Гант Туяа гэдэг. Энэ цэцэрлэг бий яаж байгаа цэцэрлэг байгуулах гэж баярлалаа. Таны хувьд одоо ам бол хідүүлээ вэ? Цэцэрлэгийн насны хүүхэд байгаа юу? 2 байгаа. Нэг нь болохоор одоо 2-2-тэй, нэг нь болохоор 3-тай. Одоо 3-тай гэдэг чинь яг цэцэрлэгт явах нас нь бол болцсон байгаа юм тийм үү? Цэцэрлэгт одоогоор явахгүй юу? Явахгүй. Яваг байгаа одоохондоо. Одоо энэ цэцэрлэг өнөөдөр шаваа тавиад 2018 оны 9 сар гэхэд бол нээлттэй хийх юм байна. 75 хүүхдийн хүчин чадалтай. Дээрээс нь бас эцэг эхчүүдийг нь ажилд авна гэж байна. За. Нан тэгвэл болцгол ажлын байр байвал орохыг бодно. Таны хувьд бас ямар хэрвээ ажлын байр нээлттэй байвал ямар ажил хөдөлмөр эрхлэе гэж бодож байна? Туслах багш магш байвал тийм юмд нь авъя гэж бодож байна. Хүүхдүүд ч гэсэн энд цэцэрлэг өгнө. За баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр бид одоо яг одоогоор 26 дугаар хорооны одоо иргэдэн одоо ирчихсэн нээлттэй хүлээгээд байж байна. Тэгэхээр нээлтийн ястал 11 цаг 30 минутаас эхлэх гэсэн боловч одоогоор эхлээгүй байна. Тэгэхээр нээлтийн яслыг эхлэнгүүт та бүхэнд эргээд хүргэнэ.
Тэгэхээр яг 26 дугаар хороонд одоо нээлттэй хийх гэж байгаа шавт явах гэж байгаа энэ цэцэрлэгийн хувьд бол Вэлүс сангаас санаачилсан гэж байна. Тэгэхээр Вэлүс сангийн хувьд бас үйл ажиллагаагаа Монголд одоо явуулаад хэдэн жил болж байна. Энэ хугацаанд бас ямар бас хүүхдэд ээлтэй үйл ажиллагаа явуулж ирсэн бэ? За манай Вэлүс сан маань Канадын хөрөнгө оруулалттай төрийн бас байгууллага маань. Тэгээд 2013 оноос анх үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгээд нарны хүүхдүүд нэг цэцэрлэг үүсгэн байгуулсан байгаа. Тэрнээс хойш одоо 5 жил өнгөрч байна. Анх болохоор 30 хүүхдээс ахуулж эхлээд одоогоор бол 150 хүүхд очиж сурж байгаа. Тэнд болохоор хоол унд тухтай орчин тэгээд дээрэс нь болохоор үн төлбөргүй гол нь бол тэгээд тэр хавийнхаа бүх хавийн одоо хогийн цэг дээр ажилладаг хүмүүстэй бас ажлын байр олгосон байгаа. Зарим нь одоо туслах багш хийж байгаа. Зарим нь бол тэгээд үйлчлэл тийм янз янзын ажил хийж байгаа. Яг өнөөдрийн энэ 75 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэгийн хувьд одоо хөрөнгө мөнгөний хувьд одоо яаж шийдэгдсэн бол Вэлүс сангаас гадна Нямбатар сан бас хамтран ажиллаж байгаа юм байна. Нямбатар сан болон Вэлүс сангийн хувьд одоо хөрөнгөний хувьд одоогоор одоо хичнээн төгрөг гарчихсан байгаа юм бол. Ер нь бол Нямбатар сантай хамтран ажиллаж ерөнхийдөө гэрээ өсгсөн байгаа. Тэгээд ерөнхийдөө айл талаас нь хувааж ерөнхийдөө төлөхөр байгаа. Тэгээд эхний агаан шатны төлбөртөө бол бид нар бол айл талаас нь ер нь 100 гаруй сая төгрөг хоёр цангаасаа айл талаас нь гарсан байгаа. Нийт өртөг хэдээр одоо энэ цэцэрлэг босох юм болоо? Энэ цэцэрлэгийн өртөг нь бол одоогоор 530 сая төгрөг болж байгаа. Тэгээд ер нь бол яг одооны байдлаар 200 сая гарсан байгаа гэсэн үг. 2018 оны одоо 9-р сард одоо ашиглалтанд орно гэж байна. Тий. Яг одооноос бид нар хандийн үйл ажиллагаа янз янзын арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа. Тэгжээж хандвар энэ цэцэрлэгээ босох бодолтой байгаа. Тийм болохоор хэрэв их амжилттай явах юм бол 9 сард нэгэндээ болохоор 75 хүүхдийг цэцэрлэгтээ оруулахар болно. Тэгэхээр 9 сарын нэгэнд одоо 9 сарда багтаагаад бол нээгээд улсад хүлээлгээд өгч гэсэн үг. Тэгнь. Та манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй. Вэлүс сангийн үйл ажиллагааны менежер бод байна. За үзэгчдээ бүгдээ одоо цэцэрлэгийн яг гүйцэтгэгч компани төлөөллүүдтэй уулзъя. Сайн байна. Одоо энэ цэцэрлэгийн үйл ажиллагааг одоо ямар компани одоо гүйцэтгэх гэж байна? Өгөөд компани барилгын гүйцэтгэгчээр нь ажиллаж байна. Яг үйл ажиллагааг одоо ер нь хизээс эхлэх гэж байна. Үйл ажиллагаа бол ерөнхийдөө газар шуурны ажил бол дууссан байна. Одоо бид нар энэ дээр нэг 5 хоногийн өмнө л ирж энэ хогийн юу байсан? Хогтоо тийм уулын хазгаа хогд үрцэн тийм юу байсан. Бид нар энийг цэвэрлэж янзалж одоо ингээд газар шуурны ажлыг дуусгачаад барилгын ажил одоо арай хэцүү байсан баг тийм. Тий, байршлуул хэцүү маш хэцүү байсан. Тэгээд одоо барилгын ажил нь явж байна да. Цэцэрлэгийг бол яг энэ 2018 оны одоо 9 сарында гэхэд багтаагаад бол ашиглалтанд оруулна гэж энэ хугацаанд бол амжиж байна. Тий, хугацаанд бол ер нь тийм графикийн дагуу хугацаанд бол амжихаар явж байгаа. 9 сарын 1 гэхэд энэ хүүхдүүд аавна гэсэн тийм л юутай явж байна да. Компанийн хувьд ер нь хичнээн жил одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Манайч нэг 7-8 жил барилгын салбарт үйл ажиллагаа явуулж байна да. Цэцэрлэгийн барилга бол явуулж байна. Цэцэрлэгийн барилга нэг барилга ярьж байсан. Цэцэрлэгийн хувьд одоо 75 хүүхдийн хүчин чадалтай гэж хэлсэн. Нэлээд жижигхтэр бол цэцэрлэг байх нь одоо хэдэн давхрын хувьд бол хэдэн давхар вэ? Тий, 2 давхар 12-24 хэмжээтэй 2 давхар тийм 75 хүүхдийн цэцэрлэг л. Энэ бол одоо энэ нөө төслийн бол ер нь анхны шатны анхных нь явж байгаа шүү дээ. Тэгээ үргэлжлээ тэгээд явах баха. За баярлалаа. Та өөрийгөө манай үзэгчдэд танилцуулъя. Өгөөд компани инженер Зоригт гэдэг юм байна. За танд баярлалаа.